Тайж боржигон овогт Ванцгийн Чимдэн Өвөр Монголын Улаанхад хотын байран баруун хошуунд төрсөн. Тэрбээр Өвөр Монголын өөртөө засах орны урлаг жүжигийн хүрээлэнгийн улсын нэгдүгээр дэсийн жүжигийн зохиолч, яруу найрагч, Болд Биерийн уран бичигтэн, хэл бичгийн заах арга зүйн эрдэмтэн байсан юм. Түүний маргаашийн нарнаа элгээх захиа шүлгийг нь та бүхний хүртээл болгож сонорыг мэлай. Ас босоо өсөхийг минь сурдаг хүүхэд бүхэн ардын багш миний найз болох юм. Манангийн дундаас хүсэн бараалсан маргаашийн халуун нар минь болох юм. Алтан ясныг хэлтэрхий монголчуудаа аргагүй үнэнээ ярья сонсмоо. Алаг махны минь тасархай сурагчдаа араншин ухаанан ололцъё тунгаам уу. Хөх тэнгэрийн хөхөмдөг мандал доор хүмүүний эрхэм төрлийг олно гэдэг тэвнийн үзүүрт будаа тогтох шиг тэсгэлгүй ховорхон завшаан юм. Уудам дэлхий саруул орчлон дээр удам сайт монгол хүмүүн болно гэдэг зүүнний үзүүрт бөмбөг тогтох шиг зөндөөн биш чухаг дохиол юм. Төрсөн биеийн цаадын сүнс гэдэг төрлөх хэлний чинь хөгжинлэг аялгуунд би. Олсон насны чинь чандын ам гэдэг барьсан биерийн чинь уран бичилгэнд би. Зүрхнээс ургасан хэл соёл 100 наславч зулгарна хэмээн үгүй юм. Аюулхай сийлэгдсэн үсэг бичиг атом хаявч шатна хэмээн үгүй юм. Буян шүү дээ монгол хүүхдүүд минь. Босоо өсгөр шүтсэн сүлд байна. Их Чингисийн суу тамир шингэсэн эд залгах модыг дамжуулагч байна. Алтан соёлдоо амдан залгуулсан аав ээжүүд тань алсыг мэддэг гэгээн байна. Аа үсгээс нүдлэн залгуулсан анхны багш чинь бэлгийн бурхан байна. Алаг мах алтан яс ахуй биеийг асрал дээжим ертөнцөд заяадаг бол арга ухаан бодлого чадал босох үйлсийг аялгау сайхан эх хэл минь мэндлүүлдэг юм. Монгол хэлээс өөр бүрэн хэл мөн дэлхий дээр байдаггүй юм. Монгол соёлоос илүү өв соёл мөнх тэнгэрийн доор бүтээгүй юм. Монгол хэлээр сурсан хүүгийн сүлдэн дандаа зогсоо байдаг. Монгол үсгээр бичсэн хүүхний хийморь нь дандаа босоо байдаг. Монгол дууг дуулсан хүмүүний хоолой нь дандаа цээлхэн байдаг. Монгол сүүг өргөсөн ээжийн мөр нь дандаа цагаан байдаг. Зуун хэлийг сурах хүмүүн Монголоосон эхэлбэл дөт байдаг. Мянган үйлсийг бүтээх хүмүүн Монголоосон ишилбэл дөхөм байдаг. Өрлөг Монголын хөвгүүн гэвэл өрнж доронж бишрэн чамайг сүрлэг үсгээн өргөөд байвал шөнө ч өдөр чинь гэрэлтэнэ чи. Уулын гүнд Монгол үсэг байвал ац зандан мөнх ногоон байдаг. Усны эхэнд Монгол үсэг байвал урсгал ус нь төвшин тунгалаг байдаг. Зүрхний чинь нухад Монгол үсэг байвал зөв бодол чинь ариун байдаг. Гэрийн чинь хананд Монгол үсэг байвал гэрээ тоон чинь үргэлж нартай байдаг. Монгол хэлний тансаг аялгау тасарвал мөнх тэнгэрийн хүрдэн нар хөлбөрнө. Монгол үсгийн хадан цогц хугарвал энх дүрийн хас тулгуур хазайна. Төрлөх хэлэн таягдахаас илүү төрдөн осолдсон гутамшиг алга, язгуур соёлоо орхихоос ондоо улсдаа үлдээсэн ичхүүр алга. Өөлөн үхийг хар бууцанд нь хаяад үргэн дутаагсаж шиг үхэнц дорой хүмүүс босоо өсөхийн цагаан сүлдний дор буцаж сөхрөөд залбирах өдөр лавбий. Улаан бүчин улалзан сэрчигнээд урган бүхий маргаашийн нарандаа найдъя. Унайр манан будангуйн цаанаас улбардан ахуй гэгээд чинь даатгая. Мандасны чинь дараа эх дэлхий сэргэг. Мандал доор чинь энхрий цэцгэс инээд одон мичид очлох гэрэлт чинь жаргаг олон амьтад хөгжих элтэн чинь хөгжиг. Мөнх тэнгэрийн хөх өнгөний төлөө, мөнгөн дэлхийн ногоон амины төлөө, мөхөлгүй Монголын сүг сүнсний төлөө, мөдхөн ирэх мандал бадралын төлөө Тэнгэрэлэг Монгол босоо өсгөн тэгшхэн бич сүлд чинь сэргэх юм асар нурвч ажирлгүй туулаад авмаар асхан бич хийморь чинь сэргэх болно. Хад чулуун оргил бүхний хамгийн өндөрт нь сийлэн бичээрэй. Хангар их далай тэнгисийн харанхуй цээлд нь гийгүүлэн бичээрэй. Үргэж захилсан хулангийн сүргээн үүрсэж иртэл уянгатай бичээрэй. Хэлгийрч будилсан хайран хүмүүсээ хэлд нь ортол учиртай бичээрэй. Алтан гандрын аварга сүлд агаарт догштол омоглог бичээрэй. Алагшиж ирээнссэн эх хэлээ ариусаж хангинтал домоглог бичээрэй. Таван тивийн шударга зүрхнүүд хэлний чинь найзмаар цохилох юм. Долоон орны гэрлийн цацрагууд үсгийн чинь гэгээрчнээс гялсах юм. Мөнх тэнгэр үүлэн цагаан оон бэрээрэн Монгол үсгийг зүрхэнд бэрэн сийллээ. Мөөмийнхөө сөөг хуваан хөхөх шиг маргаашийн наран та нартаа илгээлээ. Дүрэлзэн халуун Монгол наран цацраг минь ээ. Дүрэмжүүн бичлэгээн даянд цацаарай. Буман одтой мөнх тэнгэрийн дороос босоо үсгээрээ л дээш мандаарай.